Bueno. Wann sagst du das? Da, in das Chemin so rote Samtel gut dem Chichina, die in Nick Santo rein. Da mit Alte dem Schatzeln der Rick. Jürgen ist Santo Deutsch, Osikurz, Schied Neger. А дэд даргаыг нь авлигатай тэмцэх газрын дарга санал болгож засгийн газар шийднэ гэж оруулбал яасан юм бэ гэсэн ийм санал байгаа маа. Тэгвгүй л одоо ингээд ахаанд одоо томил ингээд их хурл томилно гэхлээр ялгаагүй санал оруулж ирж байгаа субъект нь өөрчлөгдсөн ч гэсэн тэгээ одоо их хурл дээр одоо ингээд бас нөгөө амьдралтай тэмцэх газрынхаа санал болгосон хүн нь өөр болоод ингээд дахиад бас нэг юм зөрчилдсөн ийм юм болох вэ? Нэгэнт одоо энэ байгууллага нэг толгойтой нэг одоо талцахгүйгээр одоо явуулах гэж одоо бид нар энэ хуулийг санаачилж оруулж байгаа гэж ойлгож байгаа. Одоо улс төрийн талцал болохгүй одоо тэрний хүн энэний хүн гэж байхгүй. Тэгээд дарга нь өөрөө одоо бүх эрх мэдлээ ингээд аваад удирдах явна гэж ойлгож байгаа учраас нэг мөр засгийн газар одоо томилчдаг ийм байдлаар оруулах нь зүг болов уу гэдэг ийм санал байна. Тэгээ энэ миний саналаар бас санал хураалт хийлгэж өгнө үү гэж хүсэж байна. Баярлалаа.